Амгалан цагт алхаа гიშгээгээрээ явдаг. Аюултай цагт нисэн дүүлэн жигүүрэлдэг. Суудлаас элэхэд солиод унах шиг болдог. Ивээлт эзнээ мартахад үнэнч зүтгэдэг. Ийм сайхан хосгүй хүлэг байж хэвнэ. Хөхөө намжилын домог ийн хөвөрөх. Чухмал самсаанаас нь үүл гарч сагагнаас нь бороо дуслах тэнгэрийн гуурст хүлгийн алхаа гишгээ явдал давхиа хуурын чавгацан дээгүүр сэтгэлийн хөг торгон дэнж бөмбөрдөн тэмүүлэх хөлгөө. Би ч одоо Дундговь аймгийн Өлзийт сум энэ хоёр дугаар баг гэж одоо хөнжлийн нууруу тийм нутагтай, тийм нэртэй газар төрсөн хүн дээ. Би ээжийнхээ 37 дор гарсан хүн, би хонин жилтэй, ээж минь мэчин жилтэй хүн байсан. Тэгээд ээжийнхээ одоо амийг аварч аварга гарсан гэж намайг их хүндэлдэг байсан дээ. Урдч бас нас юу жил орох тэр хүүхэд гарах тэр ч бас ерхий даваатай цээртэй байсан гэж ярилцгаад байсан. Тэрнээс хойш авдаа тэгээд одоо аж ахуй дээр мал 5 настайгаас эхлээд хурга кариулж эхэлсэн хүн дөө. Тэгээд яал 10-аад нас 8 нас хүрэхэд чинь одоо тэгээд том хонь хариулаад эхэлсэн. Тэгээд ботго торомны ажил хаяа мунтах дөө нүүдэл суудал хайшаал бол нүүн ган гачиг болон заримдаа жаргалтай сайхан 100 гарна. Гөө малаа барьсан батгоон бол юу саасан барьсан тогоогоон нэрсэн өрөн бясалгаан тавьсан тийм л цаг үе. Тэр үед чинь би одоо ээжийгээ дагаж дэлийн хад их сайхан үзэсгэлэнтэй сайхан газар л да, манай тэн чинь бас говь нэг улаан лес байдаггүй, бас уултай хадтай олон тоорой мад хайлас модтой зун гэдэг чинь л хангай шиг л хөхөө донгодол өнгөнгийн шувуу л хайлас буйлас цэцэглэл эрээн алаг их чим хавар чинь ногооноор чинь их буйлас ногоо цэцэглсэн амаар ороход чинь тэр олон цэцэгний үнэр гэдэг чинь сэнгэнэл ачин сайхан байдаг байсан юм да. Тэгээ ээж минь бас яг ч үгүй дуу дуулчихдаг. Уртын дуу сайхан дуулдаг хүн байсан. Тэгээ эр авар харцгаыг тэр дэлийн хадыг цувраатлан дуулна. Тэгээ ээжийгээ дагаж дуулсаар яваад эр авар харцгийг би хамгийн анхан дуулсан дуу да. Цаг хугацаа хэзээд нь 25, хэзээд нь 30 хүрчихсэн том хүн болцсон явах юм билээ. Бодож хүсч явсан чинь нэг мэдсэн чинь өөрөө өвгөний тоонд орчихсон ингээл өдөө хүртэл явж байх юм энэ хугацаанд явж тэгээд харваагаас аваагийн гар дээр өсч хурга шиг хариулж өссөн дөө. Жоохондоо нэг мөн зүггүй амьтан хүн дуурайсан адгуус мал адилхан дуугарсан амьтан хүн шуугуулсан юмсэн тийм юм гүйж явсан хүн дээ гэж. Ээжийгээ дагаал дэлийн хаданд чинь хонь хорго хамт дагаал явчихна. Манай ээж эрэв харцаг сайхан дуулдаг юм байсан. Ээжийгээ дуурайгаад дуурайсаар байгаад эрэв харцаг сурцсан. Хөгсцөл намар болохоор намайг дуулуулах. Тэгэл байх. Амаавал юм гэж сайхан өвгөн байсан манай тэнд олон ардуутай нам оруулан дандаа тогоон ирж тэдний чинь гээр дүүрэн хүн, уяа дүүрэн морьтой. Би бүгдээр нь гүйж явна. Жаахан ээрүүдхэн ямаран за найсэрлэг дагэрэнт байх. За миний хөө суугаад өөрийнхөө ууж байсан тагштай монголоор хөөгнө. Оо за хүүхдүүд. Тэгэхгүй яг дуулуулах гэж байхгүй. Өнөөхөөс нэг халуцаагаад. За миний хөө энэ эми өвөнөртөн эрэ борон нэг дуулаад өгч. Толгой. Тэгээд тэр барыг дуулна. Хөгшчүүл зарим нь хөөрхийн нэлмусаачил суудагсан да тэгэл бага залуутайгаа хоолой шингэхэндээ хөөрхөл дуулдаг байсан юм билүү. Нэлмусаач тий нэлмусаацгаа лээц. Дарганга аймгийн бүдүүн гочоо гэж сайхан бүдүүн залуу цагаан моддоор марин хоор хийж Даргангийн жаахан шар дарнаа хачин сайхан яаж байгаа энэ сарж таал гэж боддог. Тэгээд ихтэй яг 30 оноод хоороог нь бид ял хөрөөдөн тэгэл сурч гэж байгаа юм байхгүй дөө. Тэгээд 1951 онд чи 21 настай халагдж ирсэн. Нэг могонны хугархаагаар зороод хой дээд талд нь улаан төмөр цоргиж хоёр чих гаргаад цар байхгүй шүү дээ. Унин дээр нь ээдэм тавьдаг зүгээр нэг тостой паниараа чад хялгслаа. Тэгсэн ахын нэг орны ванзны нэг ийм дугуйр найсан цааш холкоол. Өнөөх нь халгаад тоо цааш нь бүлтгэхэд галт гал дээгэл хөлөргөж байгаа л хоорыг нь даваар хадж байгаа юм да. Тэгж л эхэлсэн дээ. Тэгэл хуурдад хүн орж ирэл миний хуураар л бөөн юм болно да, хүрд шиг л юм гэн хүрд шиг байхгүй юм тэр чинь ганцхан паниар. Тэгэл зарим нь гуйн миний хуураа нэг та нэг жон дараад өгөөч тэгэл. Дугуйрах юм чинь гэж явах дугуйрд юм. Тэгэл өвгөтөлөг жаал заагүй гэдэг цаана нэг юм дугуйрдаг юм байж шүү дээ л гэж байх. Сурсаа нэг юм доглон юмтай болоо. Дундгой хаан соёлын ордонд байж байгаа л 63 онд 33 настай гарч ирсэн юм да. Энэ үйлдвэрт. Энэ тоолынхаа ховоон дээр уун тэргэлийн одоо газар юуны ус үержилтээр энэ богдовлон чинь хормоогоор зам тавьж бүх албан газар чинь энэ сувайд хийх энэ зам руу чинь гараад ирсэн. Мон хянойл дээр хэнэг газар бөөнөр сувайд хийж л байсан. Тэгээд тэр чинь 60 хэдэн онд юм нэг үеэр чинь 66 онд хад манайх тэр чинь улсын наадмаар юмдаг. Манайхан юуны Баянзүрхийн товчооны гүүрээс ийшхэн байсан. Нөгөө тэр тэнгэр жаахан бөрхөгдүүхэн бороо жаахан хэрэгнэл наадамд очи юу яа гэж бодогдоол бас товчоон дээр Лендэндэн жүжигчин дараа театр тэр зогсож байна. Тэгэл би дээр дэргэд яваад очсон. За тэгэл төв орохсон надаа орой тоглолттой гэчихсэн зогсож байна. Тэгсэн зүүн талаас нэг шар пааз гараад ирлээ. Дүүрэн хүн суучихсан. Тэгээд дандаа ч нөх юунд суух гэсэн тэг зүй юм хаалга онгойлгож хааж болохгүй тийм болсон. Зайлуул энэ үлгэрчийн хөлөөгийн хэдэн жүжигчин дуучин хүүхнүүд дандан сууж байна. Ой нам миний нэрээр дуудаа наашаа зүтгээд ороод ир гэж хашгичаал. Би хэд дэгж шаврын хэрэлэн дээр хэд дэгж үзээд жайжан жаахан татагшин оруулаад явах гэж байсан чинь дүүрэн хүн тэгээд тэгж явж автобус хөдөллөө. Тэгээд зэрэг л би нэг жоохон дэгж байсан тэгэл хөлөө авчихаад буугаал үлдлээ. Тэгэл яваал өглөө. Ерөөсөн энэ юу явах наадам зэхэн болж Цэнгэн дээр очиж даалга малаа тоглолоо гэж бодсон. Шагаа хармаддаг юм уу гэж бодоод. Өрөөд ирсэн. Бүхэн суулаа хажуудагаад гадаа суучихсан. Яаж хад ингээд байгаа юм гэж бодоод буцаал харах юус нь мэдэгдээд гайхаад байх юмгүй болчихсон. Тэгэл хамгийн наадхан хэдэн хүн дээр яваас манайхан сууж. Хөөе чи дагээ чи хаанаас гарав чи энэ чинь яаж.